Тэгэхээр өнөөдөр би эцэст нь ганцхан үг хэлье. Энэ эрх мэдэл албан тушаалын төлөө улаарч улангасч байгаа хүмүүс тааш тийм үү? Эх орон ард түмэн энэ улс орны хөгжил ерөөсөө ямар ч байдгүй юм байна. Энд нам ерөөсөө хамаагүй юм байна. Энд нийлсэн намын эрх ашиг нийлсэн бүлэглэлүүдийн өөрсдийнхөө энэ албан тушаалаа хадгалж үлдэх, үргэлжлүүлэн тэр ашиг сонирхлуудаа хангах эрдэнэт таван толгой энэ одоо томоохон орд газрууд дахь төрийн өмчт компаниудыг шимэгчлэн амьдрах энэ зүйл нь юу юунаас чухал юм байна гэдгийг би одоо ясмахандаа тултал ойлгоод байгаа гэдгийг хэлье. Одоо хоёр арга би одоо ингээд гэр бүл өөрөө хөвгтөр оролцдог бол хамгийн адгийн арга шүү. Би нэг арга нь ингээд нээлттэй байж дахиад би хурлаа. Одоо энэ 6 сардуу 7 сардуу 9 сард хийн. Дахиад тэр нэг одоо яваад байгаа шүү дээ. Манай Батамгалан сайдвал би хотын намын дарга хийх надад туршлага байна гэд яг энэ зогсчод хэдхэн сарын өмнө ярьсан. Нээлттэй. Одоо орж ирээд нэр дэвшүүлж болно. Хоёр дахь арга. Тэр одоо бүх өгцөн байгаа материалууд авилгатай тэмцэх газар тагнуул одоо хаагур үүдээ бүх газруудад материал татаад авсан. Тэргээ шалгав. Гэтэ би нэг зүйл хэлж байна. Олон улсын экспертүүдийг авчирч энэ үнэн зөв байсан уу? Тэзүүн зөв байсан уу? Боно буюу байгаль орчны нарийвчсан үнэлгээ зөв байсан уу гэдгийг яг таг гаргах хэрэгтэй. Тэгээ эцэст нь энэ урьдчилгаа төлбөрийг би цааш энэ ажил үргэлжлүүлэлт нэмж өгнө. Яагаад гэвэл бид ханшийн эрсдэл хүлээж байгаа учраас ханшийн эрсдлээ илүү хүүрэхгүй тулд гүйцэтгэл хэдий ч хурдан гарна, төдий ч дор бүрдэн өгчиж энэ ажлыг 20 сарын дотор дуусгах гэдэг зарчим ярьсан шүү дээ. Бид нар 3 сарын 15-нд гэсэн. Өнөөдөр ажлыг зогсоогоод үндсэндээ 50 тонж байна. 50 тонж байна. За энэ дээр би энэ зогсоосон энэ хүмүүстээр дараа нь ямар нэгэн байдлаар алдан хохирол нэхэмжлэгдэх ийм үе шат ирэх баха. Өнөөдөр яг нэг цөөхөн эдэндээ өргөөр ингээд гэрээгээр ажиллаж болно. Гэтэ хожимдоо дандаа юм болгон цаг хугацааны дараа хэмжигддэг. Та хэд намайг 10 сард импортын нүүрс оруулж ирлээгээд баг хэдэн сар намайг нийлж зодсон. Монголчуудыг одоо ортоо нүүрсээр хордуулах гэж байна. Хятадын тагнуул гэдэг. Энэ жил утаа бодтойгоор 35% буурсан. Ирэх жил би энэ уурын зуухуудыг газан шилжүүлэх ажлыг шийдэж дахиж бууруулна. Би эцэстний хэлэхэд энэ Улаанбаатарчуудад би өөрийнхөө энэ улаан нүрээр 2024 оны орон нутгийн сонгуулиар шинэ Улаанбаатарыг хамтдаа бүтээе. Агарын бохирдлыг бууруулъя, төвчрлийг бууруулъя гэдэг амлалт өгсөн. Би энэ зарчим зорилгосоо нэг ч алхам орох